Бүдүүн нарийн гэдсний мантра. Эрхтэн бүгдийн дундаас энэ биеийн минь эрч хүчийг зохицуулагч ирээн миран өнгөтэй элдвийн бохир зүйлгүй эд эрхтэн бүрийн эцсийн зогсоол болсон өдүүн нарийн гэдсэндээ би талархлаа, талархлаа, талархлаа. Урт нарийн нараан гойд уужуу талбиунаараа угсруулж бүдүүн гэдстэй холбогдогч нарийн гэдс шандаа найз нь талархлаа, талархлаа, талархлаа. Нарийн гэдс минь чи минь намайг амгалан байлгаж ороод ирсэн хоолноос онцолж түүж аваад шим тижээлтэй бүхнийг шимж аваад бид минь шингээж орхидог билээ. Талархлаа, талархлаа, талархлаа. Уураг өөх тос нүүрс ус амин дэм эрдэнэс ашигтай бүгдийг цуснд минь шингээж ач тусаа өсүүлэгч билээ. Нарийн бүдүүн гэдснийхээ надад өгсөн бүхэнд талархлаа, талархлаа, талархлаа. Одоодоор дамжаад ирсэн ховор нандин эрднийг минь хүлээн авч ялгаад хэсэг бүхэлж үлдээлгүй хэсэгчлэн нарийн ялгаж ферментээр батлагч хэмжээлшгүй ачтан билээ. Талархлаа чандаа, талархлаа, талархлаа, талархлаа. Нарийн гэдэс таны дотор нар сар гих мэт энергийн урсгал үүсэж эрчим хүч ялгарлаа. Дархлааны нарийн төв, биеийн энергийн төв бүхэл бүтэн цахилгаан үйлдвэрлэл ажилдаг билээ. Холбоо хоёр гэдсэндээ талархлаа, талархлаа, талархлаа. Бүдүүн гэдэс та минь бас л нэгэн үйлдвэрлэл билээ. Үйлдвэр цехийн үйл ажиллагааны үндсэн төв нь цэвэрлэгээ. Дахиад нэг төв нь тэнцвэрийн төв билээ. Одоодоор дамжин орж ирсэн хоолны үлдэгдлийг гадагшлуулж, усыг шингээж, биеийг чийгтэй байлгаж, угсруулж хийх ажил аривнтай. Хоёр сайхан гэдсэндээ талархлаа, талархлаа, талархлаа. Сайн бактери тижээж сайхан үйл бүтээн гэдсний бичил биетүүдэд гэр орон бэлдэж амьдруулна. Далд нууцын эзэн дархлааг дэмжин ажиллана, амин дэм нийлүүлэхэд оролцож аагам дулааныг бүтээн. Талархлаа чамдаа, талархлаа, талархлаа, талархлаа. Бид тэрэггүй бохрыг бушуу түргэн газагшлуулна. Би минь амар тайван боллоо. Би минь цэвэр тунгалаг боллоо. Хоёр гэдэс минь нэв найртай, холбоо сүлбээ сайнтай, хүндлэж нэгнийгээ харьцаж химнэл жигдхэн ажиллана. Хоол бүхнийг хайрлан хүлээн авч хүч тамир болгон хувиргана. Нарийн бүдүүн гэдсэндээ талархлаа, талархлаа, талархлаа. Эрүүл энх урсгал минь энгүй амгалан авчирч эс бүхний минь тэтгэгч эрдэнэт бие минь ивэн. Өдөр бүрий би талархъя, өвдөх өвчнгүй боллоо. Талархлаа, талархлаа, талархлаа. Хамаг амьтан эрүүл энх байх болтугай. Дадята ум биханза биханза маха биханза биханза раса самугади суха.